Улаанбаатар хотод тулгамдж байгаа асуудлыг шийдвэрлэх хөгжлийн томоохон бүтээн байгуулалтанд гадаад хотдоодын хөрөнгө оруулагчдыг татан оролцуулах төрх хувингчлалын түншлэлийг өргөжүүлэх зорилгоор Улаанбаатар олон улсын хөрөнгө оруулалт түншлэлийн форумыг зохион байгуулж байна. Улаанбаатар хот бол Монгол улсын бизнес эдийн засгийн 70% төвлөрөл болсон газар. Гэхдээ улсын нийт төсвийн 33% л хотод зарцуулж байгаа юм а. Тэгэхээр хөрөнгө оруулалт санхүүжилтэд нэмэгд зайлшгүй шаардлагатай нь харагдаж байгаа юм. Тиймээс энэ удаагийн олон улсын хөрөнгө оруулалт түншлэлийн форум зөв цагтаа хөрөнгө өгөөжийн хувьд ашигтай төсөл хөрөнгө оруулалт татаж чадна гэдгийг Улаанбаатар хотын худалдааны танхимын ерөнхийлөгч хэллээ. Ямар ч тохиолдолд хөрөнгө оруулалт хийхэд бол бид нөрөнгө оруулалт хийх шалгуур үзүүлэлтүүд гэж байдаг. Тэгэхээр тэр шалгуур үзүүлэлтүүдийн хувьд бол хамгийн чухал үзүүлэлтүүд юу вэ гэхээр бүтээнжийг нэмэгдүүлэх зүйл дээр бид нөрөнгө оруулалт хийж чадчихна уу юу гэдэг зүйл бол хамгийн чухал шалгуур үзүүлэлт. Хэрвээ бид нэр бүтээнчд чиглэлсэн одоо зүйлд хөрөнгө оруулалт хийж чадахгүй байвал тэр хөрөнгө оруулалтын өгөөж бол байхгүй л гэсэн үг. Тэгэхээр бид нэр хөрөнгө оруулалтыг хийхдээ томьёолохдоо нэгдүгürt бол бид нэр заавалчгүй хөрөнгө бүтээнчд чиглэлсэн үйлдвэрлэлийн хүчин чадлыг нэмэгдүүлэх тийм одоо төслүүдэд бид нэр голчлож хөрөнгө оруулалт хийх шаардлагатай гэж бодож байгаа. За хэрвээ бүтээнч нэмэгдэх юм бол мэдээж ажиллагсдын бүтээнч нэмэгдэн цалин үс худалдаа авах чадвар сайжирна. Бусад бизнесийн төслүүд амжилттай хэрэгжих үндсэн суурь нөхцөл бол бүрдэж өгнө. 27 жил гатсан нийслэл хотын эрх зүйн байдлын тухай хуулийг шинчлэн батлуулсан. Инженер хотын өгчлөл шин шатн гарах нөхцөл бүрдсэн гэж хэлж болох юм. Нэг үгээр хэлбэл үнд цаас бонд гарах эрх нээгдсэн гэсэн үг ээ. Улаанбаатар хотод хөрөнгөний их үсвэр дутагдaltaй байгаа нь бодит үнэ юм. Хотын орлогын шинийн их үсвэрийн төрлийг нэмэгдүүлэх хүрээнд урт хугацаанд нийслэлийг хөгжүүлэх сан бий болгох богино хугацаанд нийслэлийн бонд гарах боломжтой гэж бид нар үзэж байна. За төсвийн орлогыг нэмэгдүүлэх хүрээнд бол дэлхийн хотуудын нэгэн айдл Улаанбаатар хотод мөрдөгдөж буй татвар хурамжийг бүрэн гүйцэд төвлөрүүлж нийслэлийн төсвийн орлог нэмэгдүүлэх боломжтой. За нэг жишээ авч үзэхэд авц зохиолын төлбөрийг шатлалтай болох буюу 2009 онд батлагдсан авц зохиолын төлбөрийг нэмэгдүүлэх үе шатлалтай болох шаардлагатай гэж харж байна. Анх 2009 онд нийслэлийн эрх дэмжлэгчдийн хурлын тогтоолоор 30 минутанд 500 төгрөг гэж батлсан байдаг. Үүнийг бол 14 жилийн дараа бид нэр эргэж харж үзэх үн зөвөө гэсэн үзэж байна. За 3 дугаарт нь зардлын оновчтой менежмент хийх хүрээнд нийслэлийн өмчийн ашиглалт менежментийг хувийн өвчлөлтөд хамтран хэрэгжүүлж нийслэлийн өмчийг засан сайжруулснаар зардлын оновчтой менежмент хийх боломжтой. Улаанбаатар хотын хөгжлийн одоогийн түвшин ямар байна? Хаана хүрэхэд тодорхойлох үднээс хотын хөгжлийн индексийг олон улсын жишгт нийцүүлэн тооцоолсон байна. Олон улсын түвшинд дэлхийд хөгжлөөрөө тэргүүлэгч топ 10 хоттой харьцуулахад Улаанбаатар хотын индекс 2 дахин бага байгаа юм. Иймд ялтчгүй хөрөнгө оруулалт татгын чухал төдийгүй энэ нь хөгжлийн шатыг тодорхойлох боломж гэж судлаачид харж байна. Энд нөлөөлөж байгаа үзүүлэлт нь одоо юу юм бэ гэхээр ерөөсөөр өрсөлдөгч чадрын индекс хамгийн бага буюу 1294 байгааг бол энд онцолж хэлэх ёстой юм байна. Тэгээ энэ дутагдaltaй байгаа зүйлүүд дээр бид төлхөө анхаарах хэрэгтэй гэсэн ийм томьёолыг манай судалгааны одоо байгууллагууд бол гаргасан. За хотын хөгжлийн индексийг дэлхийн хотуудтай бас жиссэн. Ер нь бол Нью-Йорк хот бол 1920 байхад манай Улаанбаатар хот бол 1464 буюу 2.1 одоо 1 дахин одоо бага байна. За ер нь бол Улаанбаатар хотын сэргэлт гэдэг бол нэгдүгээрт бид нэр үрдэн төрхөнд бол цоор нөхцөлийг эдийн засг дэд үзэс болон төрийн бүтээмжийг сайжруулах чиглэл шин сэргэлтийн бодлогыг Улаанбаатар хотын одоо төвшөнд бол цааш нь одоо гүйцэтгэх хийх ёстой гэдэг юм бодлого байгаа. Энэ удаагийн форумд дэлхийн 40 гаруй улсын 103 байгууллагын төлөөлөл оролцож байна. Мөн манай улсад сууж байгаа элчин сайдын яамд олон улсын байгууллагуудын төлөөлөл оролцож хамтын ажиллагааг өргөжүүлэх чиглэлээр санал шийдлээ хэлэлцүүлж байгаа маа.